Тэрүүд бие мянган зан. Монголын хөл талс орны хотын тусгай хөтөлбөрт аялалд таныг урьж байна. Манай аяллын хөтөлбөрт хотын олон улсын эмнэлэгт онш тодруулах үзлэгт орж өөрийн биеийн оншоо тодруулах хэрэгцээ, амьтны хүрээлэнд зочилж баавгай хооллон бүжиж буй амьтдыг харж сэтгэлээ баясгаж, хотын аквариумд загасны ертөнцөөр аялан шопинг хийж, Өвөр Монголын уламжлалт цагаан идээ хэрхэн хийхийг харж, шар сүүний чихэр хийх аргачлалд суралцаж, хотын буддын сүмд очин бие сэтгэлээ ариусгаарай. Манай аяллын хамгийн онцгой бэлэг бол алдарт бариач Эрдэнэгийн мөнгөн аяганы энергийн бариа засалд үнэ төлбөргүй орсноор таны биеийн гүн шалтгаан тодорч сэтгэл амарлан амьдрал тэнцвэртэй болно. Аялж зугаалахын зэрэгцээ өөрийгөө анхаарч анагаах аялалд таныг урьж байна. Манай аялал 100% даатгалтай. Амар амгалан амьдралын үндэс.